За төвшөөгийн подкаст эхэлж байна. За ирчүүдийн хүү ярьсан байдгийг эхэлж байна. За тэгээд Австри улсаас төвшөө мэй. За тэгээд Монголоос болвол очроо төвшөө хоёр маань одоо бэлэн байна. За тэгээд бид гурван сэдв сөхөн ярилцдаг байгаа. За тэгээд ер нь болвол бид гурвын одоо энэ сөхсөн сэдвүүд дээр сонсож байгаа усуд маань сүүлийн үеэ бодох юм бол айгүй их бас хөрх сэтгэгдлийн илэрхийлдэг болчоод байна. Тэгээ тэнчэнээс ингээ харж байхад бас бид гурвын бодож байгаагүйч гэдэг юм уу өнцгүүдийг одоо айгүй гоё олж чин сэтгэлээсээ бичиж байгаад маш их баярлалаа. Хамгийн гол нь за бид гурв бол гурлаа тэр тухайн одоо сөхөж авсан сэдв дээр өөрөө үзэл бодлоо илэрхийл чин. А сонсож байгаа хүмүүс та бүхэн бас үзэл бодлоо илэрхийлэхээр тэр одоо сэдв дээр маш олон үзэл бодлууд ингээ ороод ирэхээр тэнчэнээс нэг гаргалгаа гаргах одоо тийм болцоотой болоод ирж байгаа юм аа. Тэгээ бид нар өөрсдөө бас энэ сэдвүүдийг өөрсдөө сөхөж ярьснараа бас магадгүй зарим нэг сэдв сөхөж авсан сэдвийн хүрээнд бас ингээд ажлууд цэгцрэх тийм одоо горьдлого тээжэл энэ контентыг үйлдвэрлэдэг байгаа шүү дээ. Тийм байгаад байгаа. За за. За тэгээд шууд өнөөдөр би эхэлчихв юу гэж бодож байна? Аа тийм үү. За. Аа саяхан нэг сэтгэл сэртхийлгэм гэх юм уу да. Гэр бүлийн хүчирхийлэл бол бүр утгаа алдчихэна. Тэгээд гэр бүлийн хүчирхийллийг одоо би бас дээрээс хойшол ингээд нөгөө бас ингээд яриад байгаа. Тэр чинь маань карантины үед бол энэ гэр бүлийн хүчирхийлэл ингээд явагч дээ. Тэгээд аваад ханилаа суудсан хүнээ одоо илгийн задарт л өшгөлнө гэдэг чи одоо ямар л олигтой ирэх хүн болоод тийм их үг гэж би л ховтой амар бодож ирсэн. Дээрээс нь тэгээд нөгөө тэр цагтаа нар өглөө болгоо орж ирэл энэ мэт хэрэгүүдийг болов ингээд сонсож харж идэг. Идэр бол бүр арай л амар нөхцөд ажилтдаг усуд юм байна да гэсэн бодол надад төрж ирсэн байхгүй. Тэгэхээр энэ тал дээр та хоёрын үзэл бодол юу вэ? Одоо дахиад нөгөө би нөгөө гэр бүлийн хүчирхийлэл гэсэн энэ сэдвийг сүхэж гаргаж ирэх гээд байна л да. Энийг бид нэг бүр нэг тултал яриад одоо өөрсдийнхөө үзэл бодлоо яавал багсах юм бол яавал энэ дээр бид нэг арай нэг тийм нэг нийгэмссэн ард түмэн шиг гаргалгаа гаргаж болох юм бол та хоёр нэг өөрсдийнхөө үзэл бодлыг хэлээч. Тэгээ наа чи та хоёрын байсан газар мэдээж бас гэр бүлийн хүчирхийлэл байж л байгаа. Гэтэ ер нь яг яаж шийддэг байсан юм бол хэрвээ мэдчихэж байгаа бол нэг хуваалцаач гэж хүсмээр байна. За тэгэхээр би бол яг энд яадаг юм эсвэл мэдэхгүй маань өшөө тийм эсвэл сонсож байгаа хүн байна. Энтэй одоо хүн байгаа юм чинь байж л байгаа үү тийм юмнууд. Аа. Тэгэл одоо тэр ямар нэгэн байдлаар шийддэг зохицуулт байдаг байх яг яадаг гэдгийг нь мэдэхгүй байна. Тэгэл одоо ер нь бас бодоод хаа тэгэл муу ер эм дээрлэх үн төр гэл үг өгдөг шүү дээ. Одоо тэгэхээр одоо эмэгтэй хүний дээрлэхэд ах чи юу сайн байх вэ? Энийг ирчүүд болгон л бас мэджил байдаг байлгүй. Аа. Дорооч гэдэг юм уу эмэгтэй хүнийг одоо дээрлэх бас тийм олигтой зүйл биш гэдгийг мэджил байдаг байлгүй дээ. Одоо тэгээд яамаар юу гэж одоо яан ийн гэсэн юм энэ мань одоо өстө хэлж мэдэхгүй л байна одоо тэгээд бас нэг талаар ганцхан нөгөө нэг эрэгтэйчүүд нь үчирхэглэл үүлдээд юм гэхээс илүүгээр бас эмэгтэйчүүд нь өөрсдөө ямар байдалтай байгаа вэ гэдгийг бас л бодчих л болох хэрэгтэй юм шиг надад санагдаад л идэв. Одоо юм болохоор нөгөө зодс нь буруу болдог болохоос биш бас зодох нөхцөл байдал хүрэгдэх ч гэдэг юм уу эмэгтэй нэг хариг хугаад яваад идэх ч гэдэг юм уу хүний амьдрал тэгэл баялагчтай тэгээд хүний нөгөө яг хажууд нь байгааг болохоор яг юу болох нь бид нар мэдэхгүй шүү дээ. Аа. Гаднаас нь харагдаж байгаа нь эрэхтэн нөгөө хүчтэй нь хүчгүүгээ зодцсон байна гэж тэгж байгаа болохоос биш бас нэг төр өчир шалтгааны л ихлэл олох хэрэгтэй байхaltaа нийт масаараа яаж ийн ямар байдалтай байна. Тэгэл ер нь явж явж л эрэхтэн л буруу. Тэ эмхтэн үнийг зодсноор одоо тэгэл ирээ чи зодохгүйгээр өөр шийдэх арга зам юу вэ гэх юм бол одоо яг нөгөө юунаас л болдог багтаа. Өчир шалтгаанаас л болдог баг тийм ээ. Яг яагаад ийм үйлдэл тэгээд нүүр арга байхгүй байснаар ч гэдэг юм. Одоо энийг яг яаж таслан зогсоох вэ гэдэг юм уу? Тэр тал дээр өгчүүл ягсаа мэдэхгүй л юм байна. Одоо юу гэж хэлмээр юм. Нөгөө гэндэч би гоондоч би гэдэг шиг аль алинд нь л байдгүй хэрэг зүгээр яг нэгийг хэтэрхий буруутгаад ийж бас болморгүй санагдаад ийм аль аль талтаа бас
Эмэгтэй нь одоо алга болоод байлаа, гэр орондоо хамдгуурч юм уу, тийм байхыг бас үсэхгүй шүү дээ. Тэгэл нөгөө нөхрийн хоовур уцаарыг бардаг гэх юм уу, юу гэхтээ тийм бас байж магадгүй л гэж л бодлоо л доо сая. Тэгтээ тийм байлаа гэж ч юу нэг эмэгтэй хүний бид гар хүрнэ гэдэг байж болох уу гэдэг юм бэ, яригдах гэдэг байгаа байхгүй тий. За тэр юу н яагаад ч байж болохгүй л те одоо тий би манай нөө том ч их төгт штэ тэгээд би үүд хилдэг одоо дахин ч гэсэн хоёр эмэгтэй дүүгээ хизээч яасан ч байсан зодож болохгүй л гэж хэлсэн юм уу тэгээд тэр ч одоо болохгүй байх л та би ч одоо багасаа өөрөө бас нөө нэг аав ээж хоёр маань их л тэгж хилдэл байсан нэг муу ир им дээрлэх нь гэдэг үл үг гэдэг үлээ. Тэгээд мэгэл одоо эмэгтэй хүнийг зодож нутгаж болохгүй энэ төр гэж хэлэхэд одоо багаасаа сургасан санагтаад идэв штэ. Тэгээд мань бол ер нь их тэгж зүйтэй сайн юм гэж бол их мэдээч хинч л хэлэхгүй л бах л та тий. Эмэгтэй хүнийг зодох чи юун сайхан байхад те болж өгөхгүй бол одоо бараг ёстой салжих юм болов хий эндэ бараг амарч юм уу тэгээд зодож нутгаж яхаар тийм ээ. Тэгээ нөө хайртай бол хартай гэж одоо тэгэл зодож нүдэж хайрлаад байж гэж юу ах вэ одоо нөгөө салалтын тухай мухай юм бараг л болоод явж болов гэж бодогдоод идэв штэ. Тэгээ одоо нөгөө тэгэн тэгэн хайрлуулж хүүхдэ бодоод хүнд зодуулаад амьдрна гэдэг бол бас хэцүү штэ. Тэгэхээр л бас ийм юм юм бодохоор би ч бас эмхтэй хүнийг л ер нь бас магтмаар санагддаг шүү. Маш их төсвөр төжтэй тийм их зүйлийг туулаад ингээд хүүхдүүдээ бодооч гэдэг юм уу, амьдралаа бодооч гэдэг юм уу те. Тэр нь байгаад байгаа эмхтэй хүн бол бас эрэгтэй хүнийг бодох юм бол төсвөр төвчээр их мундаг их өндөр чадвар төсвөр төвчээртэй ч гэдэг юм уу байдаг юм шиг санагдаад байдаг шүү дээ. За тэгээд бол мэдээж хүн болгоно л буруу л их бахал та мэн ч гэсэн буруу гэдэг тал нь би хар угаасаа л байсан. Одоо эмхтэй хүнийг зодож бол яасан ч болохгүй. Тэгэх юм миний нөгөө хэлэх гэдэг юм болохоор нөгөө талаасаа бас нэг эмхтэйчүүд маач гэсэн өөрснөө бас тэр тал дээрээ бас нэг анхаарал нөгөө хүний төвчээр барагдана гэж юм байдаг шүү дээ. Одоо тэгээд тийм юм байдаг ч биш болох л юм л гэж бодлоо л доо. Түргүү уртаа хүмүүс байдаг шүү дээ. Одоо нөгөө уурш хараал гар нутлууд ирдэг юм уу? Яг нөгөө үнэхээр хайртай дуртай байж байгаа л нөгөө бие бэр чаддгүйгээсээ болоод зөвхөн ч юм уу тийм юм бас байхыг үгүйсэхгүй л багчаа. Тэгэл мэдээж зөвхөн болвол ялцчихгүй 100% тэгэл буруу л болж таарна л та ихтэй үний одоо тэгэд ямар л сайн байх вэ? Хайртай гэж авч суучаа тэгэд зодож нүгдөөд ивэл одоо тий. Сайхан байхгүй байлгүй. За тэгэл тэгжэл товчхондоо бол тэгжэл бодож юм даа өгшөхгүй. Яг сайн нэрийн ширийн бол бас мэдэхгүй юм байна дөө. За ер нь тэгэл гэр бүлийн үчирхэллийг яаж зогсоох вэ? Одоо яг яамар чинь гэхээр тэгэл ахаал одоо эрэгтэй хүүхдүүдээ л сайн л хүмүүжүүлэх л болчиход байгаа юм шиг байна л да. Тэгээ одоо би одоо юу гэдгийг одоо 30 гарсан, 40 гарсан, 50 гарсан хүнийгөө бити ихнэрээ зодоод байгаа гэдгээр хүнийг хүмүүжүүлж чадахгүй л бах л да. Тийм учраас ер нь бол хүчирхийллийг зогсоохынд бол эрэгтэй хүүхдтэйгээ байнга ярилцаж тийм ээ. Хамгийн гол нь одоо юу гэдэг юм бид эд чинь ингээл Холливуудын кино өдрөө үзэхэд үртэл одоо тэр цуврал алуурчинч бай, гэр бүлийн хүчирхийлэгч бай. Ер нь нэг багтаа нэг жоохон зовлаа амссан тийм зовдонгоо айгүй тотгошоогоо нуудаг тийм хүмүүс л нэг юм хүчирхийлэгч байдаг юм болов уу гэж нэг харагдаад идэг шүү дээ тийм. Маниак болсон байдаг тийм. Ялангуяа манай тийм ялангуяа манай Монгол эрэгтэйчүүд ер нь тийм шүү дээ том хүний өдөрт дуугарч болохгүй чи чимээгүй бай чи тийм ямар ч үзэл бодлоо илэрхийлэх боломж байдгүй шүү дээ тийм багшийнхаа өдөөс юм илчлэхгүй ахынхаа өдөөс юм илчлэхгүй чимээгүй бай чи эрх хүн дотгошоогоо үлдэ нөлөм сайнуудгийн ч гэх юм уу нэг иймэрхүү хүмүүжлэр хүмүүжсэн хүмүүс ч өөрсдөө хамаг юм бөгшүүлж бөгшүүлж байгаа тэгээд нэг архиухаараа яг өөрийн одоо зан чанар нь гараад ирдэг тэрэндээ одоо дээрэс нь яг нэг ихтер нь ингээд байнгоо чи арчаагүй ан чид юм уу чи тэр дорчиг ар батыг ар те айлын нөхрүүд ингэж яхаа чийл гис нэг арчаагүй юм гэл бас нэг хил амаар нь дормждаг ч юм уу тэгээ нөгөө төч чинь ингээд цуглуул цуглуулж дотроо бөгшиж бөгшиж байгаа л нэг өдөр архиухаараа л хамаг юм гаргадаг юм болоо гэж харагдаад байдаг л да. Тэгж ирчихсэн шээ. Тэгэхээр одоо юу гэдгийг бүр ихнесэн одоо
үр хүүхдүүдэд ялангуяа эрэгтэй хүүхдэд бол зөв хүмүүжүүлэх ёстой юм байна. Яг одоогийн нийгэм дээр хүчирхийлэг яаж байхгүй болох вэ гэвэл угаасаа цагтаа сэргийлэх тийм ээ. Торгуул одоо энэ шийтгэл гэдэг зүйлээр л ерөөхдөө хүчирхийлэг багасгах нь үхээс биш огт бол байхгүй боломж бол байхгүй л байна. Тийм тэрнээс биш одоо би 40 гарцсан 30 гарцсан 50 50 гарцсан хүнд ингээл хул гал ойлгуулах гал ингээд өгдөг ойлгохгүй шүү дээ тэр чи тийм бидтэй. Тэгэхээр ер нь бол хатуу хуйлтай байж л хүчирхийллийг бол зогсоож чадах юм болов уу гэж бодож юм л доо. Тэгээ бас нэрээ их сайн мэдээлжиж бас нэг талтан тогтоож ийж магадгүй тий. Тий. Одоо нэг хөршийн холбоо гэж нэг яриад байгаа шүү дээ тий. Хүн шиг бай гэж одоо нэг яригдаад байгаа. Хэрвээ танай гэрээ хажууд хөрш нь хүчирхийлж байгаа бол заавал тэр гэсэн дугаар залгараа гэсэн. Ер нь гэхдээ ойрын хэдэн жил бол энэ хүчирхийллийн эсрэг бол дөрөвтэй арах хэмжээ аягүй их аврагдчихж байгаа шүү дээ, тийм. Хүүхдээ зоддог ч бай. Ер нь урд нь ч ингээд Улаанбаатарт явхад чинь гудмаар хүүхдээ зодоод уугц татаал хөшгөлөл ингээд үзсэн. Одоо нэг харагдахгүй байл шүү. Гэхдээ очиж байгаа бол алуулдаг л бахал та. Гэхдээ ер нь бол гудманд хүчирхийлэл бол нэг хаахтар харагдхаа бойдсан байлээ. Би ч нэг 2-3 удаа ихнэрээ зодж байгаа эрхтөөтө зодлчихлаа. Нэг нь найзтайгаа илбэж, нэг нь найзтайгаа илбэж нүцсэн, нөгөөх нь дүүтэйгээ илбэж нэг нэвширтэн зодсон. Тэгээд тийм 2-3 удаа. Тэгэхдээ бол одоо л ихнэрээ барьж аваад гудам зодоод байгаа юу бол харагдахгүй. Би л ойр сая ойрч ичлээ энэ зунжангаал гудмаар явлаа. Нэгч тийм хүчээр хийлгэж нартай ер нь бол таарсан. Хөл гэж тэр бас их дөрөвтэй альбомд хийдэж байгаа юм болов уу гэж болоод шүү дээ. Тэгээс нэг бодол ийм мар нэг яагаад их нууц болцсон байж бас магадгүй бах тий чимиг үхэн шиг тэгээд гадаа удамжинд нэг ийм хөдөлгөөн болоод юм болоод байгаа хүн болгонд дуурат энэ гэдэг тэр орондоо бас тэгэхээр бас нэг хурш мөршүүд нэг сайн мэдээлдэг энэ төр байх юм бол бас таслан зогсоож магадгүй юм байна тий нэрээ тий бид бас бодлоо шүү манайхан ч тэгээд нэг ер имийн хооронд ижиг бүүж ороол энэ төр гэж хажуудлын айл нэгнийг алж ийсэн ч тэгээд бараг тоодгүй үстэй сайн ашиг ашиг гэдэг тий Тэгэхээр тийм ч сайн мэдээлж байгаа зэрэгтэй юм байна. Одоо нэг ер имийн хооронд дилжиг бүрж орол гэдэг чинь бүр нэг юм дээр үе үг байсан юм шиг санагдаад идэх байхгүй юу? Тэгвэл нэг канон дээр ч нэг гардаг шүү дээ, тэ. Ер нь ингээд жоохон одоо манай монголчуудын бэлгийн амьдрал жоохон юм замбраагүй байсан тухай үед, тэ. Юусе ингээд нөхөр надуудаа явцсан чинь мингцэн аавар нь ингээд нөгөө сонгиндох монгиндох гэсэн нэг баах юм гарч ирдэг нэг амар амар юм үлгэр шиг юм яригддээ шүү дээ. Тэгэл яг нөгөө ир юм хоёр хэрэлдчихэд би нүд дундуур нь очиад яарчихад би нэг их нэртэй нэг явуулсан ч юм уу сэтгэлсэн болоод би өмөрч байгаа юм шиг байдаг болол ир юм хооронд дилжиг бүж ороод гэдэг үг л гарсан юм болоо гэж бодоод байна шүү дээ. Одоо нийгэмд ч юм болол өөр шүү дээ тийм биз дээ. Тэгэхээр тэр ир юм хооронд дилжиг бүж ороод гэдэг юм зүр зүсүүгийг бол бүр харж хаях хэрэгтэй юм шиг санагдаад байна шүү дээ. Хотчлтууд агаад бас нэрээ юм юм бас өөрчлөлт хэрэгтэй л болох л да тий. Энэ байдлаар мэдээлж хэдэлж хийдэг байх юм бол бас олон хүнийг юу яах вэ? Хөлтэй олон хүчирхийллийг таслан зогсоож ч гэдэг юм уу? Янз бүрийн хүнд нөө яг хэрэгтэй цагт нь тий. Хэрэг болж ийм их хөх шүү. Тэ би бас энэ дээр бас нэлээ ингээд бодоод яг уу одоо энэ дээр бас та бүхэнтэй одоо сонсож байгаа хүмүүс байх юм бол бас сайхан хуваалцаасаа гэж бодчихлоо л да. Энийг бол за бүр 100% бүр алга болгоно гэж хэзээч байхгүй байх л да гэж би бодож байна тий. А гэхдээ ирээдүйд юу ч болох юм блэ мэдэхгүй байна. А гэхдээ ирээдүйд бид нар одоо яг хиний хилдгэр очрог хилдэг бол зөвлөдөө бид нар 40 гарцсан ч юм уу тэр 30 гарцсан за тэр багаас аав нь ээжийн зодыг зодж байгааг хараад өссөн хүүхдэд бид нар 20 гарцсан тэр ч юм уу залуучуудад хэлээд тэдр бол хүлээж авахд айгүй хэцүү а хүлээж авдаг ботл нь ойлгуулна гэдэг бас айгүй хэцүү айгүй их цаг зав зарцуулна а тэгэхээр энийг 5 жилийн дараа ч юм 10 жилийн дараа бүр тэдний хувь болтол багасгацсан байна гэдэг одоо энэ компанид ажил хийе гэх юм бол одоо энэ 10 жилийн хүүхдүүдэд одоо энэ цэцэрлэгийн хүүхдүүдэд одоо эдгэр энэ сургуулийн хүүхдүүдэд л илүү их эдгэртэй төвлөрч энэ компанид ажлуудыг хиймээр юм шиг санагдсан. А хоёрдогт их юм бол тэр нөгөө нэг
хүчирхийлэлд үйлдэгсэн байна. Одоо тэр сүулт ингээл те тэр эхнэрээ арх ууснасаа болоод эхнэрээ 8 хутглаад алдсан гэл нэг кемт хэрэг ингээ те. Ингээ нэг сошиалор яваад байгаа ч тий. Би боддог байхгүй. Тим аимшигтай гемт хэрэгүүдийг нийгэмд хэлхэн нэг талаараа зөв юм шиг мөртлөө нөгөө талаараа тэр нөгөө нэг тим сэтдлийг хүмүүст аягүй их өгдөг гэнэл те. Одоо энийг нэг хийгээд үзчихсэн, тэрийг туршаад үзчихсэн гэсэн те. Тэр аимшигтай гемт хэрэг. Тэгэхээр миний бодлоор тэр гемт хэргийг тэр мэдээлж байгаа юм нь олвол яг л ичихсэн зэвгүүцээсээ дээрэс нь олвол ингэж болохгүй шүү гэдгийг л одоо манай нийгэм иймэрхүү байдалтай байна гэдгийг л мэдээлэх гэж тэр юг мэдээг гаргаж байгаа хөх. Яг тэрнтэйгээ адилах тэр хүнийг жоохон яг яаж шийтгэв? Ямар сахилгын хариуцлага хүлээлгэв гэдгийг бас давхар ингэж мэдээлдэг байх юм бол энэ өөрөө бас амар буурах юм болов уу гэж би бодсоо. Тэр мэдээлж байгаа юмыг харахаар эхнэр нь яах вэ? 8 утгалуулаад өгчээ. Утгалуулж авах хугацаанд тэр мэдээллийг уншиж байгаа байхгүй юу? Тэгмээ доторх дагуулга нь болохоор утгалуулж авах хугацаанд одоо амиа авруулах гэж тэмцсэн байдалтай олдсон ч гэдэг юм уу? Тиймэрхүү юм л байна. Би тэгээд тэр залууг барьсан залууг одоо яг яаж шийтгэх юм? Одоо яг яах юм? Гэдэг юм нь одоо ингээ хойлынханд үлдлээ гэдэг. Уг нь бол миний бодлоор тэрийг мэдээлж байгаа нь за эрүүгийн хуулийн ч юм уу тим хуулинд хэрвээ ингээд ингээд алдсан бол тим юугаар ингэдэг юм байна гэдэг юм яачих юм бол ядаж тэрийг уншиж байгаа нэг маник нөхөр ч юм уу одоо нэг эхнэрээ зоо гар хүрээд байдаг ч юм уу ийм нөхөр тэр ийм юм эрүүгийн залтууд хэрвээ би ингэчих юм бол ингэдэг юм байна гэдэг имийг мэдээд авчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ талын мэдээллийн тэнцвэртэй өгдөг байвал ууг нь дээр юм болов гэж. Тий, чамайг ингэж шийтгэе шүү, ингэж хариуцлага хүлээлгэе шүү гэдэг юм ин айгүй сайн нөгөө нэг гинт хэргийг одоо мэдээлж байгаа шиг маш сайн өгдөг байвал энэ бас нэлээ хүмүүсийн тархинд очих юм болов гэж би л хувьтай харсан. Тий, одоо Америкт тэр нөгөө битэрийг байж ах чинь тэр нэг юм одоо тав алхаал тэр нөгөө торгуулийн шийтгэл хүлээлгдэг. Чамайг ингэж шийтгэе шүү. Чи ингэвэл тэгж торгуулийн юу яашгүй гэдэг тэр нөх шийтгэлийн шийтгэл өх процессүүдийг бүр ингээл тав алхаал хатцсан байсан биз дээ. Тэр чил тэр имийг намайг хийхгүйд сэтгэлд нь ингээл шууд хүргээд байгаа байхгүй. А би гүрэн дээр явж байгаа да гүрнээс өсрүүл ингэх юм байна. А гүрний зам руу ингэх юм бол ингэж торгуулах юм байна. А гүрний юун дээр давцсан руу би авирах юм бол ингэх юм байна. Тэр торгуулийн систем, тэр шийтгэлийн систем нь бүр амар ойлгомжтой байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар маш сайн ингэж нөгөө ийм юм хийх юм бол чамаг ингэж шүү. Ингүүл тийм ял авна шүү гэдэг имийг л маш сайн ойлгуулж өгд энэ 10 жилийн хүүхдүүдэд энэ нас би хүрсэн улсуудад энэ үздэг хартаг ямаар нь дамжуулж ойлгуулж өгөөсөө л гэж би хүсэж байгаа юм. Тэгэх юм бол арай өөрөөр буурах юм болов уу гэж боддог. Одоо жишээ нь эхнэртэй гар хүрээд одоо жишээ нь зодлоо гэд би цагдаад баригдлаа. Яг ямар шийтгэл амсах юм, ямар торгуулт хийх юм бид нар мэдэхгүй л байна. Яг үндэ. А энийг нийтд нь эхнэртэй гар урч юм уу, эхнэрээ алгадах юм уу, ингийн шүү гэдэг юм мэддэг болчих юм бол бас нэг арай өөр багсах юм болоо гэж би бодоод байгаа хөөх. Зүг үе ийм гаргалгаа надаас гарч байна л та. Зүг. Тэ. Тэ энийг гоё хэрэгжүүлдэг байяа л гэж. Одоо энэ нөгөө хил мэдээллийнхэн маань бусад одоо контент бүтээгч юм эсвэл болоод энэ нөгөө одоо цагдаагийн байгууллагын маань ч юм уу те энийг бүр маш сайн гэж хүмүүст ойлгуулж өгөх юм бол чамайг ингэж шийтгэж шүү чамайг ингэж хариуцлах тооцсон шүү гэдэг юм ээ. Тийм шүү нөгөө Netflix дээр байгаад гэдэг нэг баримтат канонаар гэдэг шүү те. Яаж энэ хулгайч нарыг барьж юм гэе ямар шийтгэл оногдуулж юм шоронд байхад нь тухайн хүний сэтгэл зүйн асуугаал та энэ хэрэгтэй гэмжч юм уу яагаад юм хийсэн ингээд бүр нэг ингээд үцгэл төртл үзүүштэй нэг тийм баримтат кино гэдэг те манай Монголын нэг гинт хэрэгтэй баримтат кино гэхэл нэг нөхрийг шорондын нэг торны цаанд нэг буруу харуул зогсоочод болсон болоог юм яриулаад тэр үүсгэж нэг сэтгэл төрөөд байгаа юм байхгүй шүү. Тийм хэд бол бүр тэр баримтат кино надад их бас их таалагдаад байдаг шүү дээ. Тэгээд одоо нэг ихнэрийн алсан хүн яаж баригдсан. Тэгээд цагдаа нар хамгийн гол нь тэр хүмүүсийг яаж барьж байгаа үйл процесс нь хөтөл бүр ингээд чинь ингэх юм бол цагдаа нар ямар амар олд юм бэ гэсэн нэг тим юм ингээд хөчөөд байгаа юм. Тэр мест энэ тий. Тий.
тий. Суулгаад байна. Тэгээд дараа нь тэр хууль шүүхээр орж байгаа, шүүхийнх нь ямар шийдвэр гаргаж байгаа бүх процессыг энэ тэр баримтат кино дээр ингээд гаргацсан. Тэгээд тэрийг хүн үзэхээр яг уу эхнэрээ тэдүү удаа хутглаа залсан гэдэг сэтгэл өгсөн гэсэн дараагийнх нь одоо муу үр дагаврын бүгднгийн ингээд дараалтаа тайлбарлаад өгчөж шээ. Тэгэхээр нөгөө хүн чинь тэр үедээ сэтгэл авчаад дараа нь заа дэмж сэтгэл бүтэхгүй гэдэг юм. Ингээс дороо байдчих юм байна да. Дараа нь ингээс шоронд орох юм байна. Ингээс доох юм байна. Ойлгочиход байна. Тэ. Тэр би нэг бас нэг Америкийн нөгөө нэг тим юуны цагдаагийн бүр зөвхөн цагдаагийн гимт хэрэгтэй сувг байд юм билээ шүү дээ тий. Тинчэнэс би нөгөө юу үзчихсэхгүй аль мууж үлээдэ нөгөө гимт хэрэг хийгээд одоо нөгөө гимт хэрэг хийсэн тим насан турээгүй хүүхдүүдийг нөгөө шоронгийн аамир нөгөө хүнд ялтай одоо шоронгийн нөгөө одоо аврагуд гэх юм уу да тий. Тэтрээр ингээд зориуд нөгөө эдий чи уулзуулж нөгөө хэд нь бүр нөгөө мө бацаанууд чи бүр хананч хаа чи үнэхээр энд ирмээр байна. Тэгвэл би чамааг ингэн чи энд бүрээд ирэх юм бол чамааг ийм ийм усууд хүлээж байгаа гэх нөгөө хүмүүс чи бүр ингээд нүтэн бүр ингээд нүднээс нь нулимс гоожо дахиж би хизээч кемт хэрэг хийхгүй хэрвээ хийх юм бол би шоронд орох юм бол ямар аамир усууд намайг хүлээж байгаа юм бэ гэдэг юм зүр тултал нь ойлгуулад өгчөж байгаа хөөх тэр хүмүүсдээ. Нэг тим компанид ажил явж байгааг харсан баг. Тэр чил ерөөсө чамааг хулгай хийх юм бол чамааг кемт хэрэг хийх юм бол ингэж чамаг шийтгнэ, ингэж сахилгын хариуцлага хүлээлгнэ гэдэг л процессыг ойлгуулж өгөөд байгаа хөөхгүй. Тэр над амар зөв контент санагдсан ш. Тэр тусмаа насан түрээгүй хүүхдүүд. Насан түрээгүй одоо нэг 15 6-атаа тий хамраас өгсөн ч юм уу хиний ч үгийг авдггүй. За шоронд орно л биз. Би шоронд орвол ингэн мингэн гэсэн нэг өөрсдийн гэсэн нэг төсөөлөлтөө нэг хэдэн бацаанууд эдэн штэ. Тэтрийг л шоронд аваачаад нэг гүзүүлчмээр санагдаад байгаа хөөхгүй. Бүр ингэж яг тэр контент шиг. Тэгээ тэр уйлж байгаа хүмүүсд бол гараад бол за ёстой дахиад бол хизээч гэм тэр хийхэрэггүй тэр юуг ойлгож тэр харамсч уйлж байгаа маа. Энэ тал дээр л анхаарал ууг нэх боломжийн юм шиг надад санагдаад байгаа юм да. За миний сэтгэв бол нэг юм байна да. За төшөө ямар сэтгэв яах гээ. Нэр сая нэг юм уншижсэн чи энэ нэг бод жаргал гээд нэг залуу байт юм штэ. Оо тийм. Гүүж байгаа гээд. Тийм. Хит холын зай нэг гүлт. Тий дэлхийн авраг. Тий цаг гадны дараа дуусчихсан юм штэ тэмцэн нь. Тийм гэнэ харин. Гэр юм уу ярма санагдлаа. Тэр ямар аймар мундаг юм бэ? 6 өдөр 6 шөнө гүдэх гэж штэ. Цаг гар унтаа тэгж гүдэх гээд тийм аймар юм швэд юм уу? Одоо хэд 2 цаг дутуу байна гэлөө? Тий, сая медал авчлаа штэ. Сая авцсан. Авцсан. Оо, авцсан уу? Хэдэн километр гүйсэн байна нийт? 800 гүйсэн үү? Тий байсан баха. Сая ч медал авсан гээд юу медал өгүүлсэн юу Facebook дээр юу нь яваадсэн. Тэр чинь нөгөө дэлхийн хэд холын гүйлтийн дэлхийн аварга шалгуурт тэмцсэн юм билээ. Тэгээ энэ удаа 4 дахь удаагийн одоо рекорд тогтоогоо 4 дахь удаагийн авраг болж байгаа юм биш үү? Тэр бод жаргалч. За. Үнэхээр мундаг юм аа. Би тэрээс уншчаад зур айгүй гоё санагдлаа. Нилээ дондгийн өмнөөс хараад ирсэн л да. Одоо хэдэн цаг дутуу байна, хэдэн цаг дутуу байна гэж. Хүний төсвөр төвчээр зориглох гэж бас л амар юм байгаа шүү дээ. Тэгэж. Бүгд бүтэн 6 өдрийн турш өдөр цаг гар унтаа юу гэсэн үг юм бэ? Тэгэл босоод очих зүггүй гүгэж тахна шүү дээ тийм чинь. Тэгээд нэг жоох юм идвэл идчихэл одоо тий. Тий. Идэж уудаг нь ч тэгээд тэр чинь бас нэг хэмжээ хязгаартай юм идэж ууж байгаа юм уу тий. Тэгэхгүй одоо аймаар идчихэл бүгд ийм болохгүй. Энд дэр ингэсэн байт 6 өдөр 6 шөнө гүгээд 765 км-ийн зайг туулсан юм байна. Хоёр дахь нь 100. Тэгээд 4 өөр номинац 4 өөр рекордыг шинчилж дэлхийн аврагаас 5 дахь төрүүгээ авлаа гинэ. 5 дахь төрүү гэж таа ямар лаг юм. Би ч одоо хэрвээ юмыг яаж мэдгүй сонсчихвэл баяр хүргэмээр байна. Энэ залуу бол нэрээс үнэндээ мундаг залуу байна. Энэ ч хүн болгоё хийж чадахгүй юм. Яаж вэ? Тэгээ танд хүн амт нь бол байвал одоо баяр хүргэж гинэ гэд хэлээд өгөрөө. Нэрээ үнэндээ мундаг мундаг. Энэ ч хэр оргийн хүн ингэж чадахгүй шүү. 6 өдөр 6 шөнө цаг гаруунтаа тэгээд үгүй жоохоо зохицуулаад энэ
ямар хүний ямар амар төсвөр төвчээр бэ те? А 800 км гүйх тим тэмцээн юм бэ. Тий, тэгээ энийг одоо би өмнө чөлөө би нэг үдчихсэн ба Америкт бас наач нэг зааланд гүрсэн юм ана залууча. Ааха. Зааланд бас айгүй болов 6 өдөр 6 шөнөл байсан багта бодвол. Тэгээ нэг Америкт байгаа монголчууд дэмжиж очлоо мочлоо гээл би өдөр болгон тэр нэг бичлэгийн үзэл хийдэг байсан. Хүмүүс нөө пост хийгээд одоо ингэ чинь одоо тэгтийн тэгээ. Тийм байна. Сая би түрүүхэн би наадах гэж харж ирсэн. Тэгэл бас л айгүй гоё тийм одоо юу гэдгийг нэг ихэл төсвөр төвчөрийн бахатмаар юм уу тийм их нэг том тийм энэ хүнд нэг тийм том зориг байна уу тий? Ямар нэгэн хүчин зүйлэл одоо энэ хүртэл явуулж байгаа да энэ үнийг. Тий. Тэгж бодсон ч л надад бас их гоё санагдаад исэн. Тэгээд нэг тийм жоохон ямар ч юмтай нэг тийм л юм л тэгээд надад тийм бодол төрсөн. Хүн ингээд амьд ингээл одоо бүх хүн ингээл амьд идэвхтэй амьдарч байгаа ч гэдэг одоо бид нартэй янз өөр өөрснийхөө амьдралаар тэгэл яг хүнийг юм амьд байлгахад одоо хамгийн их нөлөөлөд идэг юм юу юм тоёр юм бодлоо тоёр юу гэж бодож байна. Одоо ингээл цаашаа улам идэвхтэй одоо юу гэдэг бүгд л хөдөлмөрлөөл нэг байртаа болчихсон машинтаа болчихсон ч гэдэг юм ингээл явдаг шүү дээ хүн бол өөр өөрийн зорилготой. Яг энэнд хүргэж юм амьд байлгаж байгаа зүйл нь хүнийг тийм илүү их сайхныг үзье гэсэн хүсэл байна уу? Эсвэл урдаа тавьсан нэг зориг төлөвлөгөө байгаа даа нөө? Юу байгаад ийм юм бол тоо тэрийг юу гэж бодож байна? Арай жоохон тэнэг юм сүртэй сүртэй юм асуулт байна уу? Амар юм асуулаа. Амар амар философик юм асуулт. Аа. Миний гайхсан юм болохоор би тэгж бодсон байхгүй юу? Бүгээр яг ингээд нэг алавтай юм шиг ингээд 6 өдөр 6 шөн энэ хүн ингээд хөл гарна бэлтчихэд те ингээл гүүгээд юм хэр нэг бол энэ их спорттай хайртай хүн бах нөгөө бол энэ хүнд нэг юм имийг л хийх нэг тийм том юу байна да шалтак шалтгаан одоо тий нэг юм энэ хүнийг ер нь түлх чийдэг нэг юм л байна тэгээд би бодчихсон бохгүй ер нь яг ингээд яагаад хүнийг ингээд юу хүнийг ингээд амьд явуулаад идэх юм улам ингээд идэхтэй болгоол тий хүн болгон янз бүрээр тайлбарлах байх зүгээр энийг нэг амар зүгтээ битгий бодороо зүгээр л ер нь тоо юм нэг хөнхөө ингээд нэг бодоод үзтээ тэгэхээр одоо ямар хариулт гарах нь вэ тэр бас надад жоохон сонир санагдаад байгаа хгүй яг юуны тулд ингээд амьд яваа ингээд тэмцэлтэй тиймстэй хүн болгон тэмцэлтэй дээ шүү дээ одоо хин нэгнээс дээр гарах гараад ч гэдэг юм уу дутхгүй ч гэдэг юм уу нэг тийм байдлаа ингээд урд дутхаа оногцсон оногцсноо хийгээл эсвэл одоо өөрөө зорж нэг юм олж хийгээд ч юм уу ингээд яваад инний утгуучаар одоо яг юунд байд юм болоо энэ заримдаа бас нэг жоохон тийм сонь сони юм боддод байдгийн шүү дээ одоо зөвөө буруу зөнжи нүү яаж юм зөнөдхтэй явах гэдэг за надаас эхлүүл яаж яаж зордж байна тэгээ а би нэг ийм бас уншиж ирсэн юм а хүн яагаад энэ амьдралд хорогдтг юм бэ гэдэг асуултанд бас ингээд тийм хариулт авах гад юу яасан нэг тийм юм уншижсэн хөөхгүй. Тэгээд нөө судалгаа модлгаа хийгээл тэгэл дийлэнх улсуудын хариулт нь болохоор нэг ижил юмн дээр юу яасан гэхээр амьдрал өөрө тэр тааварлах шүү. Өөрийн гэсэн яг юм оо дүрэн байхгүй гэх юм уу? Тэ? Аа одоо яг эрэгтэй хүн ингэж амьдрах хэвээр, эмэгтэй хүн ингэж амьдрах хэвээр гэдэг нэг тийм дүрэн байхгүй өдөр болгон өөр байдаг. Өдөр болгон тэгээ бэрхшээл бидэг ч юм уу. Тэр болгоныг давж гарч ийж нэг бол тэр нь сөхөрж унжээж ингээд явдаг учраас энэ амьдралд хүмүүс аягүй хорогддөг юм аа. Тэрнээс биш тий яг тийм юмд гэсэн юм бол байдгүй гэж хэлээд байгаа байхгүй. Тэгээ энэ дээр аягүй хүмүүс санал нэгдсэн байлээ дээ тэр судалгаан дээрээс ингээд харахаа. Тэгэхээр яг хүнийг яг ингээд одоо нэг амьдралд ингээд яг ингээд одоо яг юм бод жаргал шиг одоо энэ тэмцэгч гэдэг юм уу те яг амьд байлгаад байгаа гэдэг юм л юурээс зоригтой нэгдүгээр зориг байгаад байгаа бох а одоо нэг тийм юмд хүрэндээ гэдэг а тэгээд тэр зоригийнх нь наагур нь маш олон саад бэрхшээл тэр зоригт нь хүрэх зам нь тодорхойгүй ч юм уу энэ бүгд байгаа учраас л а одоо амьд явах одоо хорогдох гол шалтгаан нь тэр болоод байгаа юм болоо даа л гэж бодож байна л та.
А хэрвээ тэр нь тийм дардсан ч юм уу тодорхой тийм байсан бол энэ амьдралаас нөгөө кап авах ч юм уу энэ амьдралын гой сайхныг харах ч юм уу тийм нь байхгүй болол тэгэл уйтгал байсан болов уу даа гэж. Тэгээ тэрний гол илэрлэл нь одоо ингээл нөгөө нэг дэлхийн ямар ч лаглаг нөгөө одуут чи ингээл маш амархан хар тамхинд ороод ингээл тэ амиа хорлох ч юм уу тиймэрхүү юмнууд нь эдэр ингээд тиймэрхүү юм дээр батлагддаг гэж байгаа. Бүх юм нь ингээд бэлэн байдаг. Бүх юм нь ингээд нэр алдрын бүр ингээд туйлд хүрцэн байдаг. Тэгээд юу гэсэн амьдрал утгахгүй болоод бүх юм тий тэнгүүч чинь дахиад цаашаага юу байгаа юм бол энэ амьдралаас гадна гэл амиа орлох ч юм уу ян зүрийн тэнэг тэнэг юм хийх ч юм уу тий тэр сэтлүүд нь төрдөг гэж байгаа байхгүй. Тэр нэг талдаа бас би тэгж боддог байхгүй ба хит амар баян болоогүй хит амар юунд очиж болохгүй яг ингэж гой ингээд амьдралын яг гой дундаж амьдралаар амьдрах юм бол энэ амьдралын оо сайхныг харах болцоо яг энэ үед л байдаг юм болоо да гэж би бодоод байгаа байхгүй. Тэг нэг талаараа бүр хитрхийн ингээд дээшээгээ очих юм болоо тэр амьдралаас авах кап нь тэр амьдралын гоёыг харж чадахгүй болчих болоо гэж бодоод байгаа. Тэгэхээр гол одоо төвшөөгийн асуусан асуулт нь шалтгаан шалтгаан зүгээр миний харж байгаагаар бол тэр л байна да. За миний хувьд зүйсээ бодлоо л да. Хөнхөн бодлоо гэж байна. Тийм, хөнхөн бодлоо. Намаа хөдлөгч байгаа үг нь хүчин зүйл юу вэ гэж бодох явахсаа бодлоо. Тэр миний хүүхэд юм болоо, миний ихэр юм болоо те. Тэгэхээр ухаантай бодох гэж үзсэн болооч болсонгүй ерөөсөө бууж өгөхгүй юм л да. Тэгэхээр ерөөсөө намаа хөдлөгч байгаа хүчин зүйл ерөөсөө нийгэм юм шиг санагдчихэ. Би ч өөрөө нийгмийн бүтээгдэхүүн шүү дээ, тийм ээ. Энэ нийгэм болж байгаа бүх процессыг би өөрөө нүдээр хараад тэрийг хүсэж байна. А юу гэдэг ойрын хэдэн жилээс одоо ипотекийн зээлгээл одоо нийгэмд чинь ингээд залуучууд бүгд ингээд байрлуу ингээд шуурсан тийм ээ бүгд машин руу шуурсан бүгд их сургууль руу шуурсан бүгд машин руу шуурсан тийм бүгд хэрэглээний төлөө шуурсан шүү дээ. Тэгэхээр одоо яг ингээд манай Монголын залуучуудыг харахаар бүгдээрээ ингээд яг идэрийн төлөө ингээд амьдраад байгаа байхгүй тийм ипотек хөдөлгөх хүчин ипотекийн зээл болоод байна гэж тийм олчоод тийм ер нь болов тийм. Тэгэхээр Яг наадхан чи адилхан би ч гэсэн бас энэ нийгмийн бүтээгдэхүүн учраас намайг хөдөлгөх хүчин зүйлс ерөөсөө нийгэм юм байна гэж бодод. Би одоо энэ нийгэмд өчнөө гой зүйлээ гэдэг харж байгаа шүү дээ. Би ламба унаа явж байгаа монгол залууг харж байна. Амар Porsche 911 унаж байгаа залуучуудыг би харж байна те. Юу Америк байдгаа бүр тансаг хаус амьдарч байгаа монгол залуучууд Монголдөө амьдарч байгааг харж байна. Тэдний харж урам авч одоо намайг юм хөдлөх нэг юм хүчин зүйлс болоод байгаа юм болов уу гэж бодлоо л доо. Тэрнээс чинь та ингээд юу гэдэг юм миний хүү бол миний хөдлөх хүчин зүйл юм аа гэж би яг отоос хэлэхгүй юм шиг болоочлаа л даа. Би тэ энийг ингэж бодож байгаа бол би тэгээ өөртөө нэг юм хариулт олсон юм. Амьдрал өөрөө л ер нь амар сонирхолтой юм байна. Тэгж л тийм нэг гаргалгал би одоо өөрийнхөө гаргаж байгаа байхгүй. Хүн нөгөө нэг тийм инээдтэй юм шиг аим шиг юм шиг үгүйсэн шүү дээ. Наах удаа амьдэрж байгаа болохоор алдаа их гаргаж инуучлаараа гээд. Яг нэг тэрэн шиг нөгөө нэг хүн төрлөخت ингээл амьдралын хөвчл дэвшил уналт одоо янз бүрийн амьдрал тохиолдох шүү дээ. Тэр болгон хүнд нөгөө шин ийм өөр өөр сэтл үгч идэг болохоор хүний нөгөө нэг тэмцэх чанарын л хуцлаад ийм юм уу яа тийм тий улам сонирхолтой улам амьд баймаар улам цааш нь явмаар санагдуулаад идэг гэж бас магадгүй надад санагдаад байгаа хгүй амьдралд гарч иж байгаа шин шин асуудлууд гэдэг юм уу одоо жишээ ганц би явах одоо нөгөө бага насндаа ингээд найз нөхөдтэйгоо явах энэ тэн бүтэх бүтэхгүй юм хийх те одоо бидний чинь хүүхэд насанд яг л тийм л байлаа штэ өнөөрөө нийлчээл өнгөр олоод гэр орондоо хонохгүй гадуур явах цодон цохоо хийх болсон болоогүй юм хийх одоо айлын цанх хавтлаа хаглагаас ахуулаад бид нар ч өөрөө нөө мангас сонирхолтой байхгүй юу нэг тийм ингээл хүнд нэг нөгөө адреналин ялгаруулна гэдэг шиг ч юм уу тэгээ нэг тийм таашаал өгдөг юм шиг байна надад тэг санагдаад байхгүй би минийга дагаж өнгөр ол тэгэл болсон болоогүй юм ижгаал дараа нэг охинтой танилцаал орой нөгөө орцмоорцсон зогсон охинтой очиж уулзна барина гэдэг чинь гоё л байсан болол тэгж явж байгаа штэ.
Тэгэл үерхэл нэг гэр мэр цуг амдирж мандруул одоо тэгэл амар гоё тэгэл улам цаашаа юу болох бол тэгэл хүн ингээл шунаал тэ. Тэгэл тэгэл хүүхэд гараал ирсэн. Тэгээ хүүхэдтэй байх чинь бас л гоё юм байна. Гэхдээ одоо юу гэдэг юм энэ бас хариуцлагатай юм байна ч гэдэг юм уу эсвэл гарч урж болохгүй бас ядаргаатай юм байна ч гэдэг юм уу ингээл нөгөө нэг анх нөгөө нэг утасны үзүүрээс нь барьж авчаал нөгөөхөө ороод дуусахгүй байгаа юм шиг л нэг тийм сэтгэл надад төрүүлээд байгаа байхгүй. Утас нь ингээд үргэлжлүүлээд идэг. Яг нөгөө ороогоо л яваад утасных нь төгсгөлд нь юу байгаа болоос гэж л бодогдоод байгаа ч юм уу. Тэр нь ингээд нөгөө утас татангууд ингээд шууд ингээд сул өөрөхгүй ингээд нэг юмнаас зууралтаад хахаар энд яг ардлт нэг хүнд юм байна ч гэж боддөг юм уу юу гэдгийг нэг тий. Ер нь тэгж төсөөлөх юм бол би бол нэг өөртөө нэг тийм л гаргалгаа гаргасан. Тийм болохоор л их чунаад ингэж амьдраад идэх юм болов илүү их сонирхолтой байгаад мууцсан ч бай, сайдсан ч бай нөгөө нэг алхсан алхан болгон хүнд нөгөө анхны тохиолдлууд байдаг те шин сорхог юм байдаг болохоор тэрэнд их шуналтаал ингээл нэг сониуч амтэн гэдэг гэж мэж яриад идэх штеп хүн ч одоо тэгэл тэгж мэгэл яваад идэх юм болов гэж би өөрөө бодож олсон өөртөө хөнгөн батгаад тэ. За за тэгэхээр сонсож байгаа мэрэгэн ард түмэн маань бас энэ тал дээр өөрсдийнхөө үзэл бодлыг хэлээрэй тэ. Бас бид гурваас өөр хүч чинь юу вэ? Тэ. Таны энэ хорвоотлхи дээр амьдэрж амьдруулахад гол одоо юм чи юу вэ? Амьд байлгаж байгаа хүчин зүйл чи юу вэ л гэж. Энэ бас гайхалтай асуулт ч. Энд нөгөө нэг биднээс ах юм уу их ч юм уу хүмүүс сонсдог юм шиг заримдаа коммент хараад хаа. Аашлаа шүү дээ бид нар ч бас. Тийм миний ганц хүсдэг юм болохоор би тэр ах ихчнэрийг л энэ тухай яриасаа гэж боддог байхгүй юм их юмнуудыг дүүнэртэй те. Байдгий шүү одоо ах нь юм уу их ч юм уу тэдэн насны үүднээс харах гэж гэдэг юм уу та нараас ах хүний хувьд ч юм уу нэг ийм юм арай жоох илүү үзчихлээ гэдэг юм уу. Тэгээд ийм ба шүү. Би бол ер нь бас нэг тийм жоохон өөс ах хүмүүний яриа мөрөө сонсох юм жоохон дуртай шүү. Хэрэгтэй ч юм ярьсан бай, хэрэггүй ч юм ярьсан бай, би зүгээр хажууд нь ингээд сонсоод өө тийм үү ах гэж ингээд сууж ирээд надад бас гоё л ийм. Тэг хүний нөгөө юунаас нь болдог шүү дээ. Нэг амьдралын туршлага гэж юм байна шүү дээ. Нэг амар тэндээс зүгээр би нэг сургаал авч амьдраад ахна хайшаар чинь тэг зүгээр ер нь бас нөгөө хүнээс үг сонс гэж үг байдаг шүү дээ. Тэгэхээр би бас нэг ах гэгч нар хүмүүс бас нэг жоох илүү оролцоод нэг дүүнэртаа залуучуудтай тий. За яг хайхтар сургаад мургаад гэх юм бол бүгд уурлах байлгүй дээ одоо тэгээд нэг сургалаа барьлаа гэх. Тийм чинь зүгээр л нэг өөрийнхөө мэдж харсныг ч гэдэг юм уу хилүүл бас сонирхолтой байх юм болов уу гэж боддго юм да. Баярлалаа. За баярлалаа. Ер нь 80-аад оныхон бид чи ер нь олвол энэ дээдлийн үеийнхэндээ болон доотлийн үеийнхний гүүр гэдэг ага шүү дээ тий. Гой гүүр болоод тэгээд одоо энэ контентер дамжуулаад тэр ах ихснэрийн үгийг дүүнэртэй гоё хүргээ те. Тэгээд ах ихснэр бас санаа оноогоо хэлэх юм бол болох юм байна те. Тэгж л бодоод байна. За за окей. За очроо маань цаашаа нүүх үү. Нэг нүүдэл хийгээч хөө. Би нэг нүүдэл хийя. За нэг ийм бас Монголд ирээд нэг ийм бодогдлоо л доо. Яг өмнө би бас энийг ингээд мэдгүй байсан. Өмнө ингээд 10 жилээ төгсөөл сургууль хятадд сураад тэ. Тэгээд төгсч ирээл Монгол төрөл ажлын байрндар гараад тэгээд ээж аав өдр ингээд хилдэг тэ. Мөнгө цуглуул. Чи заавал мөнгө цуглуулах хэрэгтэй гэсэн юм байна. Би бүр надаа ингээд кодлогдсон тэ. Дээрсний би хятадд 5-6 жил болоход үргэлж хятад залуучууд бас мөнгө аюул сан цуглуулдаг гэдэг. Хятадууд угаасаа яаж нэг мон нэг фин юу гэдэг юм бүгднийг нэг цуглуулдаг арт юм ингээл нэг ярьдаг шүү дээ тийм. Мөнгө цуглуулдагэр аюул тийм оо мөнгө цуглуулдагэрэ гарч ирсэн гэх юм уу. Тэгэл би яг ингээд за ингээд Монголд ингээд ажиллаад бүх юмаа ингээд за мөнгө цуглуулдаг гэж үзлээ болдгүй юм байна үрт юм байна. Тэгээд залуу занд нь бас нэг юм мөнгөийг бол гарын салаагаар урсгаад гаргаж байгаа шүү дээ. Тэгээс ингээд Америкт ингээд очиод нэг Америкт 3-4 жил болоод үзэхэд бол тэнд ингээд шал өөр нийгэм. Тэнд хэвээч мөнгөний систем юус мөнгө цуглуулах гэсэн тийм бодол төрөөсөй байдаггүй. Залуучууд мөнгөний төлөө явдаггүй тийм. Бүх ингээд одоо тэр мөнгөний системүүд нь ингээд
одоо юу гэдэг нь төрхөөс ахуулаад бүх хөлтэй ингээд одоо тэр амь насны даатгал, эрүүл мэндийн даатгал. Өөрөөс тэр мөнгөнд одоо нэг би мөнгө сэвлэх ёстой гэсэн нэг тийм бодол байдаггүй те зөвөр илүү ихийг бүтээ. Дэлхийг өөрчлөх гэсэн залуучууд л хүсэл мөрөөдөлтэй залуучууд тийм амьдэрчээснийг л олж харсан юм л та. Тэгэхээр яг яг тухайн үед ингэж харьцуулагдчихлаа. Одоо ингээд Монголдөө ирээд харахаар манай монголчууд бол бүгдэрэг л одоо ингээд мөнгө цуглуулах хэрэгтэй байна тийм. Одоо манай найзууд ч мөнгө цуглуулах хэрэгтэй байна, ингээд хэрэгтэй байна. Тэгээд арга ч байхгүй. Угаасаа мөнгөний энэ одоо үгтэй яг саяны ярьсан шиг эрүүл мэндийн даатгал, амь насны даатгал тийм бид төлтөхөр гэдэг зүйл чинь ерөөсөө ингээд Монгол амар хэцүү болчиход байгаа юм байна тийм. Одоо юу гэвэл би одоо Америкт ингээд эрүүл мэндийн даатгал ингээд заа сар болго ингээд төлөө явахад хэзээч хувийн эмнэлэгт очихгүй ч гэсэн улсын эмнэлэг нь угаасаар чанартай би хэзээч ингээд айх юм байхгүй тийм засалд ороход надаас нэг мөнгө гарахгүй тэгэл би ингээд эрүүлэн би хэзээч эрүүл мэндтэй ингээд санаа зовол за миний эмнэлэг өвдчих бол бөөр өвдчих за би бөөрөндөө одоо нэг хитэн дөрөж жоохон хатгалч юм хатгалч гэсэн тэр тийм бодол ерөөсөө байхгүй тийм төлөх ёстой даатгалаа төлөөл явчих. Аа бүр нэг сонирхолтой нэг төвшө танаа нэг дөлгөө нэг ярьж ирсэн ш нэг эмлэг дээр аав нь өөхгүй дөлөө ээж нь өөхгүй байдсан чинь хүүхдүүд нь ирчээд аавынхаа амьсны даатгалаас мөнгө авах гэдэг ярилцж ирсэн гэдэг тийм. Тэр хүртэл бүр ингээд нэг юм мууха боловч тэр систем нүрэ айгу зүв байгаахгүй тийм. Аав одоо юм тийм аав тэтгэврт гараад тэтгэврт гарангуудлаа амь насны даатгал хийгээд магадгүй 20 жилийн дараа гасвархад нөгөө амь насны даатгал нь эргүүлээд хүүхдүүдэд нь мөнгө өгчдөг гэдэг. Яг энэ юу ч нэг одоо манай Монгол болдгоо шүү дээ. Манай аав нар ээж нь хүүхдүүдтэй юм үлдээх юм бол үхэн хүүхдлээ ажиллаж хагаад тэгээ үхэхийн өмнө нөгөө хадгалсан юм аа хүүхдүүдэд өгсөн ч биш. Эсвэл нөгөө эмчилгээний дараа дууссан ч биш болоод дуусна гэж шүү дээ. Тэгэхэд бол яг бид тэр дөлгөөнөгийн тэр ярьж ирсэн юм үрт яг санаанд орж ирсэн байхгүй. Тэгэхээр одоо юу гэдгийг за нэг асуулт гэх юм ч одоо хайл шин тээ. Яалт ч үдэ манай Монголын нэг юм нэг юм нөхцөл байдал нь ийм байгаа учраас залуучууд бүгдээр нэг мөнгө хураа гэдэг нэг юм бодолтой тий. Тэгээд яаж амархан баяжих вэ? Одоо тэрнээсээ улбаалаад би яаж амархан баяжих вэ? Яаж амархан их мөнгө цуглуулах вэ гэдэг нэг юм бодол бүгдээр автацгаац юм болов уу гэсэн харагдаад байгаа л та. Аа. Тэгээд одоо зөв чарсан буруу чарсан мэдэхгүй. Энэ тал дээр ер нь хоёр юу гэж бодож байна? Хоёр одоо австрийн төвшөө ер нь мөнгө цуглуулж гинүү наана. Үзэл бодлоо хилээч гэж ингээд сайхан зарчим. Тийм, яг л сайхан зарчмаар нь ингээд яваад хүүхдүүд ирүүл байна. Бүх сургуультай байна. Мундаг боловсрол эзэмшиж байна. Бидний ирүүл байна. Тийм. Нөө хоёр идэхгүй хоосон орохгүй яг ийм айгүй гоё тийм оо стрессгүй амьдраад байна уу, тийм. Тэгэхгүй бол ингээд манай найзуудыг харахаар ингээд яаж очроо мөнгө хийх вэ? Ийм бизнес байна. Мөнгмээр байна. Цүн бажмаар байна. Цүн хөрмээр байна гэж юм ингээд нэг мөнгө сэвлэх талаар яриад байгаа байхгүй юу, тийм. Тэгэхээр энэ талаар нэг тавьж нэг бодлоо нэг чөлөөтэй илэрхийлээч. За, илэрхийлье. Нин нүгөө илэрхийлье. За. За. Саяны төгөөдний яг хоёр дахь төр нь би байдаг байхгүй юу? Миний одоо ерөөсөө ганц бодол гэдэг юм уу юу гэдэг юм. Нөгөө нэг цаг нь болоогүй учралгийн төлөө цагаасаа ер чандлах хэрэггүй гэдэг үгэн шүү дээ. Тусайхан дууш шүү дээ одоо караг. Аа. Юу бол юу нэг юм би нэг амар тийм нэг мөнгөний төлөө одоо зовоод ах ч юм уу шаналаад ах надад тийм өксөл байдгүй байхгүй энэ юу ч амар тийм заваа юм стресстэй нэг надад тийг санагтаад байхгүй одоо би тэр их цуглуулах гал толгоон дотроо байнгын тооны машинтай тий юм ярих тоолно л за одоо ингэ чин тий үлдэх чин гэдэгээр нөгөө хүний бодолч гэсэн нөгөө тэрнээсээ салж чадахгүй тэгэд байгаа юм шиг над зүгээр анзаардаг юм. Тэгэл янз бүрийн хүмүүстэй уулзаж уулзаад ингээл яаналтаа зүгээр. Мөнгө бол хэрэгтэй амьдрал. Гэхдээ бас нэг наантай цаантай амьдралаа нэг тусдан мөнгөө нэг тусдан ч юм уу те үр хөвгтэй нэг тусдан ч юм уу бүгдээр тус тустай л байх хэрэгтэй байх гэж боддөг штэ. Би бол ер нь байвал байсныхын зоргоор л үүж амьдрдаг штэ. Аа. Тэр зүгээр тэр нь л надад бол хэрнэл зүгээр гэж боддөг юм. Байгаад ивэл нэг хоёр идэхгүй хоосон хонохгүй заримдаа нэг 1.5 идчихэн. Тэрмдээ тэгээд мөнгө бүр илүү гараад ах юм бол 2-2 ид чинь хамаагүй. 2-1 ид гэж л заримдаа бодоод хахаар ид гэж амьдэрдэг чинь баг үний юм шүү. Тэгж бодохоор гоо нэр тэгж бодохоор би зүгээр бас солиоччны идмээр санагдчихсэн шүү дээ. Энд яад гэдэм юм зүтэй. Гой хүүхдүүд мөнгөдөө дагуулж очоод
За боги харигтл нь идэж мэдээл тэгэл явдаг штеп бид нар чинь. Ихэвчлэн ойлаа. Нөгөө чинь сүүл рүү гөр одоо юм идэхгүй юм уу? За волейбол ич гэдэг юм уу те. Гэтэ тэгэл заримдаа бас нэг мөнгө төгрөг муу та үед нь эхнэр өтөр өөрснөө за одоо болно тийм юм мэдээл бодлоо гэдэг юм уу нэг тэгэл. Надад зүгээр яг ийм байгаа нь айгуу таатай байдаг штеп. Байгаадаа байгаас байхгүй да байхгүй тийм ээ. Нефис байгаад байхгүй тэгэл илүү байх юм бол хүнд нэг өгчдөг тэгэл байхгүй бол чимээгүйх нь тэндээ өөрөө болгоод байж идэг. Тэгээ нэг байхгүй мөнгө олдохгүй төрөнг мөрөөдөж амьдмааргүй санагдаад идэг штэ надад бол. Одоо би одоо нөө хүн болгон байртай машинтай амьдрах ёсгүй гэдэг дээр зогсдох хүн байхгүй да миний бодол бол. Заавал нэг тийм юмны төлөө насаараа тэр нь зовоод шаналаа тэ би өөрөө олж чадахгүй хүний унсан ланд 200 атаархаж өмдөндөө шээгээд явах хэрэг байхгүй шүү дээ. Ер нь бол амьдрал дээр би бол тийм л бодолтой л байдгийн. Чамд прус олж л байгаа бол болж л байгаа байхгүй да. Прус байхгүй прус мөрөөдөл явж байгаа юм зөндөл шүү дээ. Тэдний ажил прустай гар чинь жинкэн юмгүй гар шүү дээ. Аа. Тийм чинь тэгэл байгаа байгаадаа юу чиний сэтгэл чи ханд чинь тэгэл тэргүүрэл байх хэрэгтэй шиг санагдтыг. Надад бол зөвхөр илэг бүтэн байна. Миний ээж эрүүл их байна. Игч дүүнэр маань эрүүл их бүгдээрээ бүтэн сайхан үр хөвгүүдтэйгээ өнөр өтгөн тэгэл хоолтодоо хоолгүй айлууд яаж амьдарч ийн яг л тийм л шугамар бүгд амьдарч байгаа штэ. Хм. Тэг би бол зөв тийм байгаадаа л их баярлагдаж штэ. Ямар гэр нөгөө одоо юм том утгаараа том гэр үүлэг маань ямар нэгэн миний өөрийн талын миний ихнэрийн талын гэр үүлүүдэд ямар нэгэн саад дотор гай барцд байхгүй те сэтгэл санаа зовх юмгүй тийм байх юм бол нэг тийм байх бол хоосон хонсноос илүү жаргалтай л гэж би боддог шүү дээ. Одоо хоосон хонох бол яг нөө илэг бүтэн байхад хоосон хонсондоо ч яах вэ гэж боддог л байхгүй. Хоосон хонох бол зүгээр өнөөдрийг л асуудал байхгүй дээ. Тийм үстэй. Тэгэхээр заавал тэгээд их хүн бас хитрхийх мөнгөнд чунаад ч юм уу мөнгөний амтанд орохоор бас жоохон буруудах юм шиг санагдаад байхгүй надаа. Тэгээд яг хөтөө миний өөрийн анзаарсан юм чи гэдэг юм уу юу гэдгийг тэрэн дээр л надад нэг тийм юмнууд бас харагдаад идэв. Тэгээд би бол мөнгөний тал дээр нэг тийм юу бишээ нэг амар цуглуулаад ингээл тий одоо нөгөө заавал аргач нь хийж хэдэг юм. Гэхдээ мэдээж хүн баг зэргийн хөрөмтөл байх хэрэгтэй гэдэгтээ би санал нэгдэв. Хүн нөгөө тансандаа нэг 5 төгрөгтэй байх юм бол сэтгэл амар байна гэдэг ер нь бол үнэн гэж би боддог шөө. Одоо шинэ ингээд нэг 5 төгрөгтэй байж байгаа л нэг одоо шинэ саний корона гэлийн карантинлэгдэл ажилгүй болоо суулаа гэхэд чи санаа зовх юмгүй тэрийгээ идээд ч юм уу түрээсээ төлөөд ч юм уу байх жишээний те тэр нэг тэр тал дээр бол нэг тэгжил боддог шүү дээ. Би бол яг тийм байхгүй юмны төлөө ч юм уу их мөнгө хураах гад тэг зовж чаналж амдэрмааргүй санагддаг. Боломж олцсон болж байгаа бол болж байгаагийн хэрэгээр л ёстой харин болж байгаагийн хэрэгээр байвал байсан шиг байгаад байхгүй байхгүй шиг байхгүй гэсэн дээр л бодож юм да. Тэгэхгүй хоёрын хоолыг байгаа ч юм шиг байхгүй ч юм шиг худал хоонон байж хад тийм үстэй. Байвал байсан шиг байгаад байхгүй бол байхгүй гараа чимээгүй л байсан дээр ахсаж оддог штэ. Аа. За анхаарал тавьсан яа болов баярлаа. Нин үг хэлсэн төвшөлтөө маш их баярлаа гэж. За ёстой нин үг хэллээ баярлалаа. За миний ажиглаж харсан юм гэвэл шивэдэд бас мөн ялгаагүй л дээ. Яг залуучуудынхын бодол биний нөгөө бас нэг яриа л өгдөг юм нь ерөөсөө л энэ одоо 20 настай 20 урж байгаа дүүнер маань өнөөдөр яг юу ярьж гэнэ үү? А шивэдэд 20 урж байгаа залуучуудтай хамт ажиллаад тэдэр юу ярьж гэнэ үү? Хоёр ерөөсөө тэнгэр газар шиг ялгаатай байгаа нь ерөөсөө саний очроогийн хилдэг юм л да. Энд байгаа дүү маань болохоор яг л яаж хурдан мөнгөтэй болох уу? Яаж мөнгө сейвлэх үү гэдэг юм ярьж гэнэ. А тэнд байгаа залуучууд бол яаж юм бүтээх үү те яаж би өшөө илүү ихийг одоо өөртөө нааж болох уу тэнд ерөөсөө мөнгөний талаар санаа зовж байгаа хүн болвол бараг бол алга би бол огт байхгүй гэж худлаа ярихгүй а бараг байхгүй дийлийнх нь байхгүй а Монгол бүгд мөнгөнд санаа зовж ийн гэж бас худлаа ярихгүй дийлийнх нь мөнгөнд санаа зовж байна те а энэ нь өөрөө би зүгээр эндээс харсан юм нь юунтэй холбоож харж ийн үү гэхээр а яг үндэ тэр залуучуудын бүх Монголд амьдарч байгаа улсуудын тэр мөнгөд санаа зовж байгааг юм бас буруу биш байхгүй. А юу гол юм нэг байгаа гэхээр ирээдүйн өөрөө амар баталгаагүй байх байхгүй.
Тэгэхээр мөнгө 5 төгрөг цаашаа хийя. Монголын локейшн дээр, Монголын хөрсөн дээр амьдарч байгаа улсуудад тэр тусмаа Монгол хүмүүст ирээдүйн баталгаа байхгүй учраас энэ хід маань өдр болгон мөнгөнд санаа зовоод байгаа маа. Бизнес хийж байгаа хүн нь ч тэр зүгээр хүний доор одоо ажил хийж байгаа хүн нь ч тэр бүгд л мөнгөнд санаа зовж байна. Яг гэв ихэр ирээдүйн баталгаа байхгүй. Хөгшөрсөн хойно тэтгүр нь хүрэлцэхгүй. Хөгшөрсөн хойно эмнэлэг нь яах вэ? Бас өөрийг нь маш өндөр үнээр эмчилнэ. Өвдсөн хойч гэдэг юм. За тэгээд дээрэс нь үр хүүхдүүд нь томрлоо. Дахиад сургууль соёлд орёо. Мөнгө нь байхгүй бол тэр хүүхдүүд маань эрдэн боловсрал байхгүй. Энэ өөрөө нийгмийнх нь өөрөө энэ тогтолцоо, энэ систем нь өөрөө иргэндээ амир ээлгүй. Иргэндээ ирээдүй байхгүй нийгэм байгаа учраас итэр маань мөнгөнд санаа зовж хурдан мөнгөтэй болоё тгий ингээ гэж бодох нь бол зүү хэрэг байхгүй. Ирээдүйн баталгаатай исэн бол манай монгол залуучууд бол маш гоё гоё юмыг бодож маш гоё гоё юмыг хийх гэж гоё мөрөөдхөл юм байлээ л те. Тэрийг бол олж харсан л та. Мөнгнөөс илүү өөр юу хүсэж юу мөрөөдж юм гэхээр бас л одоо уултсан ярьж байгаа залуучууд ингээ харахаар айгуу гоё гоё юм хүсдэг штеп. Айгуу гоё гоё юм ярьдаг байхгүй тедэр ингээ сонсоод байгаа. Тэ. Тэгэхээр энэ бол зүгээр энэний гол түлхүүр нь юу вэ гэхээр бид нар ирээдүйд баталгаатай болох нийгмийн энэ системийг л бид нар өөрсдөө гоё бэхжүүлж бүтээчих юм болол бид нар эндээ санаа зовхгүй. Тэгээ өдөр болгон мөнгө бодож байгаа өглөө босоод мөнгөний төлөө санаа зовж байгаа учраас стресстэй байхгүй яах юм тийм үстэ. 5 төгрөг яаж олох вэ? 5 төгрөг яаж хурдан 5 төгрөгтэй яаж болох вэ гэж явж байгаа ус учраас стресстгээс өөр яах вэ? Тэ? Тэгээ одоо би ингэж боддог байхгүй. Сүүл бүр яаж наа чи ингээд надад бүр ингээд миний амьдрал дээр нотлогдож байгаа байхгүй. Одоо жишээ нь сая ингээд сүүлийн болсон тэр онлайны бит өөрөө одоо тэр цөхөж гаргаж ирсэн тэр сэдв хэрвээ өнөөдөр дагнамаа шивэдийн газар нутаг дээр одоо ян зүр болоод ингээ хохирцсан байсан болвол энэ өөр амар том асуудал болох байхгүй. А тэнгүү чинь нөгөө хохироосан газар маань энэ асуудлыг мөнгөтэй холбоод нийгэм тайлбарлангуут нөгөө усуд маань хүүхэд хохирсан тал руу гоош энэ хоёр чинь мөнгө нэгсэн штэ хүүхдээ баартралцсан гэсэн штэ гэж мөнгөний асуудал гараад ирэнгүүт тийшээ маань намраа л яваад өгч жоох. Тэр нь хотлаа байна уу, үнэн байна уу? Тэр нь юу ч байдлаа байхгүй. Яг тэр өдр болгон тархинд нөгөө мөнгө бодогдож байгаа учраас энэ хоёр ингээд мөнгөтэй болох гэдэг юм байна. Ингээд мөнгөний төлөө ингэцсэн биш тэ гэдэг. Тэр нөгөө хүүхэд хохирсан асуудал нь шууд хоёрт хаягдчихж байгаа байхгүй. Хэрвээ шивэдэд энэ байгаад хүүхэд хогирсон гэд нөгөө тал энэ хоёр мөнгө надаас нэгсэн хүүхдэд тэгсэн гэ ярих юм бол шивэдийн цагаар юу яриад юу гуцаад байгаа юм бэ чи наа чи хүүхэд охирцсан байд наа мөнгөний асуудлыг чин дараа шийднэ гэд энэ чин өөр талаас нь харах байхгүй тий тэгэхээр энийг ийм л хоёр юм ялгаа байгаад байгаа юм болоо даа л гэж би харсан. Тэгэд бас тэр улсуудын хамгийн түрүү мөнгийг онилж харж байгаа нь яг тээ өдөр болгон мөнгөний талар бодож байгаа юм чи мөнгөн дээр фокуслаж харах нь бол аргагүй юм байна даа л гэж харсан. Та тэгэл өөрийнхөө хувьд яаг гэсэн үг вэ? Миний хувьд уу? Миний хувьд бол та амьдрал дээр одоо би бол тийм амар ингээд одоо мөнгө төгрөг бүр ингээд аваа зоцоот л хураагаат ч гэдэг юм уу гэд нөх амар санаа зовоод ингэдэггүй яг л одоо яг амьдарч байгаа цаг тухайд гой гой каперч амьдрал тэгэл ёстой нөгөө төвшөөгийн хилдгээр би сайн юм хийвэл ёстой хүртэх юм а хүртэл явна гэж муу юм хийвэл ёстой дахиад хүртэх ёстой юм а хүртэл явна гэж тэр муу аргаар олсон мөнгө сайн аргаар олсон мөнгө ч тэр чи хоорондоо бас ингээ ирээдүйд надад ямар үр дагавар авчирх нь тодорхой учраас би тэрний нөгөө үр дүнгийн үзээд харцсан учраас мэдээд байгаа байхгүй яг энэ нөгөө карма гэдэг юм чи яг байдаг юм билээ. Би бол тэрийг бүр ингээд яг бүр ингээд нүдээрээ харсан учраас энэ дээр би айгүй итгэдэг байхгүй. Тэгэхээр аль болох одоо ингээд өхөн өхтлээ ерөөсөө зөв юм хийж явъя. Зөв юмны төлөө дуугарч явъя. Тэнд одоо өөрийн одоо юу гэдгийг золиос болсон ч хамаагүй. Тийм л тээ тэрний үр дүн хизээ нэг зэрэг надад ирдгүү махад миний үр өхтөд маань эргэ. Энийг өөрөө нөгөө биеэрээ мэдэрсэн учраас л хилээд байна л та. Тэгээ миний жанжин шугам бол яа тийм л байдгийг.
юу тийм тэрийг одоо яг юу тийм болоо надад бас нэг тийм бодол үүдсэн шүү дээ. Мөнгө олоод бас нэг гоё сэтгэл зэвгүй мөнгө олж явах хэрэгтэй юм шиг надад бас санагд. Гоё юм нөгөө исто нөгөө ад жаргалтайгаар ажиллана мажилна гэж хүмүүс яриад идэг шүү дээ. Нэг тэрэн шиг нэг тийм бас нөгөө олж байгаа мөнгө ч гэсэн бас их цэвэрхэн байх юм бол үрхэж ч гэсэн сайхан юм шиг санагдал идэв. Тэ. Одоо нөгөө ямар нэгэн буруу зүрүүгээр олоогүй гэдгээ өөрөө мэдчихэж байгаа болохоор тийм иш үрсэн ч гоё урамтай тий. Гэхдээ зүгээр ер нь өөрөө олсон мөнгийг үрхших гоё юм бас байхгүй юм шигтэй. Оо би олсон юм чинь би олж чаддгийн юм чинь тэрийг ер нь яасан ч яадаг юм шигтэй. Аа. Үс идсэн ч яадгийн нэг малгай аваад өмссөн ч яадаг юм. Би бас тэгж л боддог шин. Аа. Тэгээ бүгд сайхан гэр бүлэрээ сайхан сэтгэл хангалуун л байцгааж ивэл яах вэ? Тэгэл мөнгө бол тэгэл олдохтой олдоол олдохгүй өөрөөл нэг цэгийн ч олддгүй л хорвоо штэ. Тийм штэ. Яг ядчих үед нэг мөр хоёр цент дэлхур дутаад бүр гай болдог үстэ. Юм аах гэдэггүй яг хоёр цент дутчихдаг авч хүрдгүү. Тийм штэ. Мөнгөгүй үед мөр бохирдлого ярагддаг ш. Яста яг тийм ш. Тэгин дээрд ч ихсэн бас тийм юмнууд ажил байсан шүү дээ. Тэгэл тэр тоолонд ч хүн тэгэл бодтгол юм байл шүү дээ. Одоо тэгэд цент ч тэндэж болдгоо мэн. Тэгэл нэг аваа гайгүй нэг санхүүгийн эрхчлөө гайгүй сар мард ч юм уу 2 цент менти ч харахаар хаас агуул хийчихэд үзтэй гэж шүү дээ. Тэнт ч нэг кармандас гаргаад тавьдээ. Энд ч нэг карман дотор буланд нэг 2-3 цент тэрийг тоож байгаач хүн байхгүй те. Санхүүгийн эрхчлөө хямраад ирэхэд эдгүүрт 2 цент дутаж мутаал өнөг болоод тэгэл болно шүү дээ. За бүлийн үл ари хамхны би авчим авчи гэж буцаагаад тэгэл тиймэрхэн болцлоо шүү дээ. Би зүгээр тэрэндээ л хоё юм болов уу гэж бодоод идэв шүү дээ. Тэгэл байгаа та байгаас байхгүй та байхгүй. Тим юм л бас их амттай байгаад идэх юм шиг санагдаад идэв шүү дээ. Тэр л хүнд бас их гоё тийм ойлгуулад идэх юм шиг байна тий. Ер нь өөрөө л чайтай байх юм болов уу эн тэндээс ч 2-3 цент гарч ирэх шүү гэдгийг л ойлгуулад идэм шүү байна. Амьдрал ажил мажил гэдэг юм чинь. Тэгээ тэг ойлгохгүй хүн байгаад ах юм болов уу дэлгүүрт 2-3 цент дутаа өнөг олно шүү гэж сануулад идэв шүү. Тэгэж л бодоод идэв. Би сая чабаг яг нэг 2-3 центгээ ярьсаж нэг түүх санаанд орчлоо. Ярьчих уу яах вэ? Өсөөх халалт нэм үг шүү. Би нөгөө солонгос сурж байхдаа бүр нөгөө ажил олдохгүй бүр яг толддог байхгүй юу, бүр мөнгөгүй болоод тэгээд нөгөө хоол авах мөнгө байдгүй, бүр чи нөгөө хагасаа бүтээсэн тоорчхоор айгүй хэцүү. Нөгөө сургууль дээр яг нөгөө оюутны гуанзанд нөгөө кимчи нөгөө юу төмс идэр үнгүү байдаг. Тэгэл яг тэрийн савта барьж чаал аваад тэгээд будаа хашаагаад кимчи иддэг байсан байхгүй. Тэгсэж яг хагасаа бүтсээ таарад сургууль руугаач явж чадаагүй. Тэгэл нөгөө сургуулийн гуанз манз ажиллахгүй тэгэл яг ногшолддог байхгүй юу. Тэгэл би нөгөө яг нөгөө хөсөлжөөсөө айлд ороход нөгөө солонгосчууд ч нөгөө шкаванда юм нөгөө нэг вон гэдэг байхгүй юм зоосон. Тэгэд шкаванда тэрийг ингээд нөгөө хайрцгийн дотор хийчихээр тэр нөгөө нэг вон чи ингээд нөгөө хувцсны үнэр мүнэрийг өөртөө шингээж аваад тэгээд нөгөө хувцсан тэр нөгөө муухай тийм удцсан үнэр хадгалтгүй юм байл та. Тэр айлхаар тэр нөгөө нэг юм одоо юм хайрцагтай юм нэг воно тэнд орхио явцсан надад тэгээ тэр нь үлдсэн аахгүй. Тэгээ хөөх юм тэр нэг воно их олон жил болцсон юм уу да яац чи тэр хайрцагт дотроо бүр ингээ харлаа бүр амар бүр хүү харахгүй болчихсон. Тэгээд би өөр өнсөө турч өгөх гэдэг хаар нөгөө нэг воно хайрцагнаас нь гаргаж байгаа аахгүй. Тэгээ яг доотлихо дэлгүүр лөө ороод 1000 воноор нэг бэлэн гоймоо авч идэх гэж байгаа аахгүй. Тэгээ нөө нэг вано нэг халтайс нэг вано ингээл асгаал өгсөн чи нөө дэлгүүрийн бодлогоч юм уурлж байгаа тэр ихдэгч тоолоо гэсэн. Тэгээд бүгдийг сап гэж татчих аваад тэгээд надад нэг бэлэг гойм өгчихэж хэлээ. Тэгээд нэг 1000 хүрсэн юм уу? Тэгээд мэдхгүй тэгээд би энэ 1000 байгаа гэж өгсөн. Тэгээд өөч сап гэж татчих аваад тэгээд намайг өрөвцсөн үү яасан тэгээд нэг бэлэн гойм. Чи хамгийн гол нь өөрөө 1000 хүртэл тоолсон юм уу? Би тоолоогүй маяг гэж өгсөн. Тэр хайц дотор овоо юм байх нь тий. Хард. Тэгээ байгаа ох гэхэл бай гэж дүүчиг хайцсан дотроос нь ингээл хараад тэгэл тас харал юм байл байгаа юм чи тэр чинь нөгөө айгүй олон жил нөгөө хувцсны хамаг ямиг өөртөө шингээдсэн нэг бон ч удаа. Тэгээ нэг асгаж үзснэ нэг тоолох гэснэ залхуурсны байстаа тэгэл хомж авал надад өгөөл гаргасан шүү дээ. Тим өч бас гитсв шүү гитсв нэ.
Тэр тийм байна байна. Хоцныхаа кармаг ухаарч мөнгө олдтгүй юу яаш тээ. Манай ихнэр нөгөө энэ тэн дээр мөнгө хийгээд марчдаг байхгүй. Аа. Манай ихнэр л амар яг тийм дээр баранттай. Янз бүрийн юм байх юм бол чи нэг тэрэндээ үзэгчнээ цүнхнүүдтэй үзэгч гээд ингээд санаандгүй байж маяг мөнгө гараад ирнэ. Манайх бол ямар ч баранд байхгүй. Бид мөнгө зөнгийг хин тэн дээр гэж хамаагүй хайггүй байхгүй. Мөнгө дүр байх юм бол яг төрөвчөндөө байж ах хэвээр. Аа. Тийм болохоор тэгсэн мөртлөөс л яг тэгэл нөө яг эвгүүчгээр чи үздэг юм байл шүү дээ. Заас юмыг ааж юм л өөрөөр баг. Гордлох тэгэл үү? Би азар бас байж ах чим бид үү гэх. Тэгэл үгүй юм даарай. Окей. Зээ. За хин очроо мэн энэ тал дээр бас үжил бодлоо хэллээ. Хэлсэн би эхэлж асуухтаа л хэлсэн шүү дээ. Гэтэл би бол яг зүгээр нэг яг хэвэл мөнгө хураал хураамаар л байна л та. Гэтэл хамгийн гол нь яг гэж мөнгө хураагаад байгаа юм хэрэг эрсдлийг тооцож л мөнгө хураах хэрэгтэй тийм ээ. Аа надад бол эрүүл мэндийн эрсдэл байж болж юм одоо ажлын чадамжаа алдах эрсдэл байж болж юм бүр цаашаа хүндрүүлвэл тийм. Тэгээ зөндөө олон эрсдлүүд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр эрсдлүүдэд нэг тооцож үзээд за тэдний дүр байх юм байна гэдэг нэг хэрвээ тэгж эрсдлээ тооцож чадах юм бол яг тэр тооцогдсон мөнгийг бол цуглуулчмаар санагддаг юм. А зүгээр яг хөө тэр Америкт харж яхад тэр улс тэр нийгэм нь өөрсдөө ард иргэдийнхээ эрсдлийг цаанаас нь тооцоолж өгөөд тийм ээ та нарын эрсдэл санаа зовголтгүй та нар зөв дуртай ажиллаа хий улсаа хөгжүүл гэдэг зүйлийг л ингээд кодлоод өгч сүн над гэж айгүй гоё санагдаад байдаг гэсэн байхгүй. Одоо маа Монголд ч юм бол их их залуучууд ерөөсөө эрсдлээ л юу яах гэж мөнгө цуглуулж байгаа шүү дээ. Одоо за ингээд нөө байрны мөнгө төлөхгүй бол ийм банкнд хураагдчихна гэдэг юм эрсдэл тийм ээ. Тэр ерөөсөө энэ бүхнийг яг улс нь ингээд өөрөө ард иргэдийнхэн бүх эрсдлийг шийдээд хараад тэрний өмнөөс нь ажиллаад өгөх юм бол манай Монгол залуучууд бол хөгжгөлд бол их удаан хуцаа шаарлахгүй болов гэж бодож байгаа ч гэсэн. Тий, нэрээ эрсдэл гэсэн чи айгүй гоё юм их сануулчлаа. Тэр эрсдлийг чин тооцоолоод бидний өмнөөс эрсдэлтэй санаа зовхгүй гол одоо байгуулах чинь нөгөө даатгалын систем юм билээ шүү дээ. Яг. Ерөөсөө л тий шивэдэд хүртэл бид нар даатглаал цаг тухайд нь яг л боломжийн төлчих юм бодвол би ирээдүйд өвдсөн ч бай, миний байшин тулгаа орсон ч бай Юу н яасан ч вэ би тэрэндээ санаа зовхгүй болчихж байгаа хэрэг. Тэгэхээр энэ даатгалын систем нь өөрөө бүр ингээд хүндээ бүр амар ихтгэл төрүүлсэн байгаа учраас бид нар бүх эрсдлээ зүгээр тэр даатгалын тэр компани руу л маяг гэж хайчдаг. Даатгалын компани хэрвээ би ямар нэгэн эрсдэлд орчих юм бол бүр яг 100% тэрэндээ бүр хариуцлага хүлээгээд тэр хүний эрсдлийг бүр ямар ч юугүй болгодог. Хохирлын барагдуулдгийн систем нь өөрөө бүр ингээд хөрсөн дээрээ хөлөө олцсон байгаа учраас тэрэндээ бүгдээрээ нөгөө одоо итгээд бүх эрсдлээ тэнд хайчдаг учраас тэндээ санаа зовдгоо болчихдээ гэж байна. Одоо тэгэл бид нар чинь ажилдаа нөгөө одоо ажиллаа хийж байхдаа нөгөө юу татвар төлсөн үү, даатгал төлсөн үү? Нөгөө дарга нараас тэрийгэ шаардчихж байгаа юм бичи. Миний гар дээр авах цалин яах вэ? Тэ? Тэр татвар даатгал л хамгийн чухал. Яг гэдэг нь тэр чинь миний ирээдүйн хамаг юм эрсдлийг даачиж байгаа учраас. Тэр айгуу чухал юм. Тэгэхээр миний бодлоор манай Монгол энэ тал дээр илүү их төвлөрч хөгжүүлэлт хийх юм бол иргэд өөрсдөө эрсдлээ одоо тий тооцоолж эрсдэлтэй зориулж мөнгө хоригдлуулах биш энэ даатгалын системдээ зориулж даатгалаа төлж тедэрт эрсдлээ одоо даатгал илүү дээр юм болов гэж бодож байгаа. А хэрвээ тэр хүнийг одоо төлчөөд байхад даатгалаа төлчөөд байхад тэр эрсдлийн тэр юмын 100 барагдуулдаг бол тэр компанид нь хариуцлага тооцдог ч юм уу энэ системийн төр нь өөрөө айгүй гой болгочихвол тэгэл болоо явчихж байгаа. Ойлцлаад тийм ээ. Тий. Ийм л байна да. Гэнт айгүй гоё юм санагдчихлаа. Хадгаламжтай байхыг зүгээр юм шиг байгаамаа. Тэрэн дээр бол би бас дуу мэдтэй байдаг шөө. Их бах хэмжээгээр ямар нэгэн байдлаар тийм. Одоо яг очроод яриад байгаа нөгөө эрсдлийн сан маягийн юм юм аашаа хадгаламж одоо тийм л баталгаал болж өгнө үсттэй. Тий. Би бас ер нь хүн их бах хэмжээгээр тодорхой хэмжээний хадгаламжтай л байх хэрэгтэй л гэж. Тэр тал дээр бол бас зогсдог шөө. Гэдэг юм хэлээ да. За окей. За ингээд дуусах уу? Юу гэж бодож байна? Тоёр маань өөр ярьж хэлэх гоё юм байсан уу? Бонус. Байхгүй. Дуусах. За ингээд өнөөдөр энэ түрээд
ирчүүд инхүү ярьсан байдгийг подкаст өндөрлж байна. Тэгээ та бүхэн бид хэдийн бас сөхөж тавьсан сэдвүүдээр санал бодлоо илэрхийлээрэ. Дээрээс нь гадаадд байгаа монголчууд маань бас энэ сэдвүүд дээр бас өөрсдийнхөө үзэл бодлыг сайхан нэг нүгэлээр та нарыг амьдрж байгаа газар чухам яг энэ сэдвүүд дээр яг яадгийн те тэрийг гоё ажиглаж харсан ч юм уу, магадгүй зарим нэг нь энд ажид яг тэр салбартаа ажилтдаг ч юм уу, зарим нэг нь тэр яг бидний сөксөн сэдвэр яг амьдрал дээр яг биеэрээ мэдэрсэн усуд байх юм бол гоё нэг нүгөө халаараа гэж хэлмээр байна. За ингээд дуусгая те. За баяртай. Дуусгая. Баяртай.